За сайн байцгаана уу, цэцэгт мэндчилгээний хамт олон байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр хүлээн авагч Солонгот туяагийн маань төрсөн өдөр тохиож байгаа. Тэгээ хайртай хань болон дөрвөн хүүхдээс нь бид бүгдээр дамжуулан энэхүү гинтийн бэлгийг явуулсан байгаамаа. Бүгдээр орж гинтийн бэлгийг барьцгаая. Сайн байна уу? Солонгот туяа. Аа за. Манайхын цэцэгт мэндчилгээ компаниас явж байгаа маа гэж. За тэгээ юуны түрүүн танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За тэгээ танд энэ хүү цэцгийг дагалдах юм шоколад болон мэндчилгээний амтаар явуулсан байгаа. За. Та ер нь хинээс ирсэн гэж бодож байна? Бодож байгаа юм байна. Мэдхгүй би хинээс ирсэн. Мэдгүй. Нөхрөөс ирсэн болов уу? За. За би танд мэндчилгээг нь эхлээд уншаад өгье. Тэгээд хоёлаа хинээс ирсэн бэ гэдгийг мэдээ. Амьдрал тэмцлийн шуурганд хамтаа тэнцсэн хань минь асаж унтрахын алинд ч хажууд нь төссөн хань минь алаг хөрхөн үрсийнхээ итгэлийн гэгээн сувраг минь амьдрал жаргалын манлаад хамтдаа хөтлөх хань минь хайртай хандаа төрсөн өдрийн минь дөргийа. Хайртай хань болон дөрвөн хүүхдээс нь гэсэн баг. За тэгээд хайртай ханаас нь явуулсан энэ хүү гинтийн бэлгэн танд таалагдж байна уу? Маш их таалагдлаа. Гинтийн байлаа. Хандаа бас баярлалаа гэж хэлээ. Өмнө ингэж гинтийн бэлэг ер нь авч ийгүү. Үгүй ээ. Ер нь ховорхон. Тий ховорхон. За. Та бас камер руугаа харж байгаа хайртай хандаа болон дөрвөн хүүхэдтэй хандаж сэтгэлийнхээ үгийг хэлээ. За тэгээ хандаа маш их баярлалаа. Тэгээ дөрөв хүүхдээ ч гэсэн баярлалаа. Бүгдд нь хайртай шүү гэж хэлээ. Гинтийн бэлэг байлаа. Маш их баярлалаа.